Бүгдээрээ сайн байцгаана уу? Бидний феминизмын тухай ярилцах 2 дахь подкаст маань эхэлж байна. Өнөөдрийн зочноор Их Британий Sussex их сургуулийн гендер судлалын магистрант Саранзая маань оролцож байна. Саранзаяд өдрийн мэнд хүргэе. Өөрийгөө товчхон танилцуулахгүй юу? Сайн байна уу сонсогчдаа үзэгчдээ. Намайг энэ феминизмын талаарх ярианд урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд өөрийнхөө судалж байгаа сэдвийнхаа хүрээнд өөрийнхөө мэддэг сэдвийнхаа хүрээнд та бүхэндээ ярилцах болсондоо таатай байна. За баярлалаа. Саран Их Британд очиад удаж гин үү? Одоо яг ямар судалгаа хийж гин тэр тухайгаа нэг товчхон биднэрт ярьж өгөөч. Хүмүүс бас чамайг ямар чиглэлээр мэргэжсэн гэдгийг мэдчихээвэл бас ирээдүйд хэрэгтэй байх юм болов уу гэж бодож байна л доо. Хүмүүс зарим нь бас иргэний нийгмийн хүмүүс маань зарим нь намайг мэдэх байх. Би болохоор өмнө хөөрхөн зөрөх төрийн бас байгууллагад ажиллаж байсан. Тэгээ дараа нь Азийн санд гендер мэргэжлэлнээр ажиллаж агаад тэгээ одоо яг Их Британий засгийн газрын тэтгэлгээр Sussex их сургуулийн Sussex их сургууль мастера хийж байна. Тэгээ миний сурж байгаа сэдв болохоор гендер хүчирхийлэл болон зөрчлийн ийм нарийнсан курсаар сурж байгаа. Тэгээ яг одоо миний судалгааны сэдэв болохоор ерөөсөө гендер суурилсан хүчирхийлэл. За тэгээд ер нь зөрчил дайн байлдаанд яаж хэрхэн гендерд нөлөөлөл үзүүлж байна гэдгийг гүнзгий судалж байна. За, өстой сонирхолтой судалгаа хийж байгаа юм байна. Тэгэхээр өнөөдөр хоёулаа бас Саранзайг би Саран гэж товчлоо явуулчлаа болно үстэй. Тэгэхээр өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол Сарангийн судалгаатай тодорхой хэмжээгээр холбоотой intersectionality гэдэг энэ үзэл баримтлалын тухай ярилцах гэж байна. Тэгэхээр intersectionality гэж юу хэлж байгаа юм бол яагаад энийг бид нар одоо ярилцах ёстой юм бэ гэдгийг биднэрт тайлбарлаж өгөөч. Тэгээд энэний гарал үүсэл хаанаас үүсэлтэй юм. Тэгээд энийг бодит амьдрал дээр бид нар одоо юунд ашиглаж болох юм тийм бодит кейс жишээнүүд байна уу? Тэгээд хоёул үргэлжлүүлье. За эхлээд intersectionality-г ярихаас өмнө та бүхэнд хэлэхэд би дундуураа маш их нөгөө англи үг хавчуулж магадгүй. Яагаад гэвэл маш их англи онолоод унссан учраас монгол хэл дээр яг бэлэн нарийн тогтсон хэллэг заншил хараахан тогтоогүй байгаа учраас англи үг хавчуулж байгааг минь бас ойлгоорой. Тэгээд энэхүү intersectionality-г би зөвхөн өөрийнхөө унсан судалсан сэдвийнхаа хүрээнд ярьж байгаа. Тэгэхээр бас зарим талаар бас өрөөсгөл ч юм уу дутуу орхигдуулсан тал байх юм бол бас хүлцэл өчье. Тэгээд intersectionality гэдэг маань ерөнхийдөө болохоор огтлцол гэдэг байгаа. Ер нь хүн болгонд биднэрт одоо шошгоч гэх юм өөрсдийгөө тодорхойлсон нийгмийн гарал угсаа, арьс өнгө, үзэл суртал, аль гэр бүлээс гарсан аль улсынхын гэх мэтчлэн дандаа бидний нэг хүний ард маш их олон хүчин зүйлс биднийг тодорхойлж идэг. Тэгэхээр энэ тодорхойлол огтлцохыг intersectionality гэдэг байгаа. Intersectional гэдэг нь өөрөө огтлцох гэсэн утгатай монголоор. Тэгэхээр энэ олон талт байдыг харгалзан үзэж анализ хийх нь intersectionality буюу огтлцохын арга айгүй чухал гэж одоо энэ онол маш их үзэж байна л та. Тэгээ энэ онолыг болохоор intersectional гэдэг үг онолыг анх гаргаж ирсэн хүн нь Kimberly Crenshaw гэж судлаач байгаа, феминист судлаач. За тэгээд энэ судлаач болохоор анх үүнийг болохоор 1980-аас 1990-ад оны үед бол маш их хүчтэйгээр гаргаж ирсэн. Тэгэхээр энэ Kimberly Crenshaw-гийн 1989 он, ялангуяа 1991 оны өөрийнх нь нийтлэл байдаг. Энэ болохоор маш олон хүнд хүчтэй хүрсэн юм нь болохоор Америк улсад өнгөт арьсан хүмүүсийн туусан туршлага нь их өвөрмөц байсан гэсэн үг. За тэгээ яаж өвөрмөц байсан гэхлээр энэ intersectional approach нь болохоор гендер болон арьс өнгөний өвзөл хоёр маш хүчтэй огтлцож байсан. Тэгээд ингэж огтлцож байхын дийлэн хүмүүс бол орхигдуулж харсан гэсэн үг. За яаж орхигдуулж харсан гэхлээр жишээлх юм бол эмэгтэйчүүдийн эрх. Ерөөсөө эмэгтэйчүүдийн эрх за сексист үзлийн хандлагыг халах хөдөлгөөнүүд маш их өрнөж байгаа та бүхэн мэдсэн. Тэр өрнөж байгаа хүмүүсүүд нь болохоор голцоо нөгөө нэг хар арьс эмэгтэйчүүдийн туршлага туулж үзсэн одоо зовлон шаналл дарангууллыг орхигдуулжээ гэдгийг олж харсан байгаа.
Нөгөө онцгой болохоор арьс өнгөний үзлийн хөдөлгөөн бас давхар хөгжиж явсан байгаа. Нөгөө өмнө эхний дугаар дээр Цолмон та хоёрын ярьсан феминизмын 1-р давалгаа, 2-р давалгаа гэж ярьсан. Яг тэр давалгаанууд чинь зэрэг эмэгтэйчүүд ирэх арьс өнгөний үзэл хоёр хөдөлгөөн ерөөсөө ингэж зэрэгцэж авсан байгаа. Тэгээд явахдаа аль нь огтлцож явахгүй дандаа тусдаа яваад байсан. Ингэж тусдаа явсны үр дагавар нь хамгийн нийгмийн эмзэг бүлэг хүмүүс хохирч үлдээд байсан гэсэн. За хамгийн нэгдүгээрт үүгээр энэ Kimberly Crenshaw болохоор хар арьст эмэгтэйчүүд энд бол орхигдсон байсан. Жишээлх юм бол улс төрийн түвшинд яаж орхигдсон бэ гэхлээр улс төрд анх нөгөө феминизмын 1-р давалгаагаар сонгуул эмэгтэйчүүд саналаа өгөх нь аягүй чухал хөдөлгөөн байсан. Үүнтэй зэрэгцээд арьс өнгөний үзэлдээр арьс өнгөтэй хүмүүс бас саналаа өгөх нь бас чухал байсан. Тэнгүүд арьс өнгөтэй үзлийн саналаа өгөх хүмүүс нь голцоо яах вэ гэхлээр арьс өнгөтэй эрэгтэйчүүд голоо төлөөллийг авсан. Энэ дээр нөгөө өнгөт арьсны эмэгтэйчүүд ард нь орхигдсон байсан. Нөгөөтэйгөр болохоор эмэгтэйчүүдийн хөдөлгөөн эмэгтэйчүүд саналаа өгөх дээр голцоо нөгөө дийлэнх цагаан эмэгтэйчүүд илүү төлөөлөөд тэгээ арьс өнгөтэй эмэгтэйчүүдийг орхигдуулчихсан. Ингэнгүүт энэ хоёр тусдаа ингэж ойлгож явснаар нийгмийг ингэж салангад байлгаснаар нийгмийн эмзэг бүлэг хүмүүс энэ огтлцож байгаа. Жишээлх юм бол хар арьстан гэдгээрээ мөн эмэгтэй хүн гэж гендерээрээ хүүс гендерээрээ эмэгтэй хүн гэдгээрээ энэ бүлэг хүмүүс бүр ингээд маш эмзэг байдалд орсон байсан. Тэгээ тэдний туршлага ч гэсэн ерөөсөө сонсоход бол хэцүү. Бид нар эмэгтэйчүүдийнхээ хөдөлгөөнд нэгдэх үү? Эсвэл одоо өөрсдийнхөө black community буюу хар арьстан бүлэг хүмүүсийнхаа эрх ашигт нэгдэх үү гэдэг дээр ингээд нэг юм халимны зулцах шиг нэг гацсан байдаг та. Ингээ гацчихсан, ингэж гайхаж явсаар агаал тэд нар өөрсдөө ингээд эмзэг байдалд улам бий болоод тэдний дуу хоолой илүү сонсогдохгүй байхыг л Kimberly Crenshaw огтлцох. Бид нэр энийг тусдаа ингэж харж үзэхэ болёо. Ингээд эмэгтэйчүүдийн хөдөлгөөн арьс өнгөний үзэлгөөнийг хоёулаа ингээд нийлүүлээд огтлцчихж энэ нийгэмд ямар эмзэг бүлэг хүмүүсүүд улам орхигдуулаад байна гэдгийг бид нар харах хэрэгтэй гэдгийг л өөрийнхөө маш олон одоо туршлага, судлаа одоо энэ бүтээлүүдээрээ гаргаж ирж нийгэмд маш их шинэ үзэл сурталыг бий болгосон гэсэн үг. Тэгэхээр сая Сарангийн ярианаас би ингэж ойлголоо зөв. Буруу бол нэмээд тайлбарлаад өгөөрэй. Тэр intersectionality гэдэг байгаа нэгдүгээр үгийнх нь утга нь болохоор яг нэг замын уулзур шиг те intersection гэж англи үгтэй утга нь дүйж юм тийм үү? Яг тийм. Хүний амьдралын энэ олон зам байдаг. Хүн өнөөдрийнхээ амьдралыг бүтээхдээ маш олон замаар, маш олон харгуугаар ингэж туулж явдаг. Тэгвэл энэ замууд ингээд бүгдээрээ ингээд зэрэгцээд оршоод байдаг. Өмнөх зам дээрээ дараагийн зам нь ингээд давхарлаад явдаг. Тэгвэл амьдралын туршлага дээрээ хүн үндэслэл дараагийнхаа амьдралын туршлагыг бий болж амьдралыг ингэж туулж байдаг. Тийм учраас хүний энэ туулсан амьдралуудыг тэндээс нэг замын суулж авангуудаа би зөвхөн энэ замынхын тухай л ярих гэхгүй. Хүний туулсан амьдрал чинь ийм олон замаар явдаг юм аа. Энэ бүх асуудлуудыг зэрэгцүүлээд ингээд хамтд нь ярилцъя гэж энэ intersectionality гэдэг энэ үзэл баримтлалыг гаргаж ирсэн мэн гэж ойлголоо зөв үү? Яг тийм. Тий ялангуяа Kimberly Crenshaw 91 оныхоо өөрийнхөө судалгаан дээр бүр зөвхөн өнгөт арьстай эмэгтэйчүүдээс гадна Америкт болохоор Аз эмэгтэйчүүд, Латин Америк эмэгтэйчүүд үүнд бас маш их эмзэг өртөж байна. За одоо сүүлийн үед яриад байгаа юм болохоор хэлний бэрхшээлтэй хүмүүс. За одоо disability буюу хөгжлийн бэрхшээл үүнд бас заавал огтлцож байна. Эмэгтэй гэдгээрээ тэгээд давхар хөгжлийн бэрхшээл орж. Эдгээр бүлэг хүмүүс маань нийгэмд их орхигдож байна. Улам эмзэг болгож байна. Бас дээрэс нь эмэгтэй гэдэг гендер нөлөөлж байна гэд иймэрхүү статус бол нэмэгдэж маш их орж ирж байгаа. За тэгэнгүүт энэ Kimberly Crenshaw бол маш их гоё жишээнүүдийг авсан. Энэ жишээнүүд олон судлаач нарт бас шинээр үнцгийг нээхэд тусалсан байгаа.
Тэгээд одоо сүүлийн үеийн маш олон судлаачид ялангуяа гендер болон феминизмын судлаачид бүх зүйлүүдийг одоо интерсекшнл өнцгөр харах одоо нүдэн нэгдэж байна. Судалгаануудаа үүнийг ашиглаж байгаа юм байлээ. Тэгэхээр тэр Kimberly Crenshaw гэдэг хүн чинь өөрөө өнгөт тарьсан эмэгтэй тийм үү? Тийм. Тэгээд энэ феминизмын одоо 3 дахь давлгаа ингэж бий болж эхлэхэд энэ intersectionality гэдэг энэ онлын үзэл баримтлал гарч ирсэн гэж ойлгох нь зөв үү? Тийм. За оных нь хувьд болохоор 80-аас ер нь 90-ад оноос бол хүчтэй давлгаалж эхэлсэн. Тэгэхээр яг нөгөө нэг 3 дахь давлгаа буюу нийгмийн хамгийн орхигдсон бүлгүүдийг хамруулж үтсэн гэсэн үг. Тэгэхээр түрүүн Сарангийн ярианд гарч ирсэн шүү дээ. Тэр үед энд арьс өнгөөр ялгуурлах үзлийн эсрэг юм хөдөлгөөнүүд өрнөж ирсэн. Зэрэгцээд одоо гендрийн эрх тэгш байдлыг баталгаажуулах гэсэн хөдөлгөөнүүд өрнөж ирсэн. Энэ хөдөлгөөнүүд ингээд зэрэгцээд өрнөхөд нөгөө гендрийн ч асуудлаараа арьс өнгөний ч асуудлаараа асуудалтай байгаа өнгөт арьс, тар арьс эмэгтэйчүүд энэ хоёр юм салаа юм хоёр зэрэгцээ хөдөлгөөнд аль алинд нь ингэж орж чадахгүй байгаад орхигдоод үлдээд байсан. Тийм учраас энэ хоёрыг ингээд тусад нь авч үзсгүйс зэрэгцүүлээд энэ асуудлуудыг ярих ёстой гэдэг үзэл баримтлалыг гаргаж ирсэн гэж ойлголоо л доо. Тэгэхээр өмнө нь болохоор дандаа цагаан арьс нийгмийн дундаж давхарх эмэгтэйчүүдийн асуудлыг яриад хар арьс эмэгтэйчүүдийг орхитуулаад байсан байна гэж би ойлголоо. Тэгээд гендрийн асуудлыг ярихаар эрчүүдийн өнгөт арьсны үзлийг яриад эхлэхээр өнгөт арьс эрэгтэйчүүдийг авч үзчихэд өнгөт арьс эмэгтэйчүүдийг орхитуулаад байсан юм байна. Тэгэхээр орхитоод байгаа тэр хэсгийн тэр асуудлыг тайлбарлах нэг тийм нүдний шил биднэрт хэрэгтэй болоод байсан юм байна. Тэр нь энэ intersectionality юм байна гэж ойлгож байна. Зөв үү? Яг тийм. Ерөөсөө intersectionality гэдэг нь болохоор яг одоо холоос одоо газрын зургаар яг аль нийгэм орхигдоод байна гэдэг ерөөсөө түүл буюу багаж хэрэгсэл болчиход байгаа. Одоо ихэнх гендер болон феминист судлаа за олон хөгжлийн байгууллагын мэрэгчлэлтэнгүүд үүнийг одоо түүс болгон ашигладаг гэсэн үг. Тэгэхээр одоо судлаачдын хувьд бол энэ нэг судалгаа хийх арга болсон юм байна. Олон улсын байгууллагууд гендрийн болоод энэ төрөл бүрийн ялгуурлын эсрэг ажиллаж байгаа байгууллагуудын хувьд бол тэр ажлаа явуулах ажлынх нь одоо нэг хэлбэрийн завинж болсон юм шиг тэгж анзаарагдсан зөв үү? Яг зөв, яг тийм. За тэгвэл энийг яг бодит амьдрал дээр одоо Монголд бол жишээлгээд арьсны үзэлгээд ярихаар яг Америк ч юм уу те энэ барууны орнууд шиг ийм олон арьснууд нэг дор амьдрдаггүй учраас тэр төвшөнд ноцтой төвшөнд очиагүй байж болох юм. Гэхдээ энийг нийгмийн Монголын ямар асуудлуудыг өөр байр сууриас харахад одоо бид нэр зав болгож ашиглаж болох вэ? Ямар асуудлууд дээр бид нэр intersectionality-г ашиглаж одоо төрөл бүрийн бодлого гаргадаг юм уу эсвэл ямар нэг асуудлыг шийдэж болох вэ? За Монголын төвшөнд буух юм бол одоо OBR буюу 1 billion rising movement-ийг тэр бумаараа тэмцэх хөдөлгөөний жишээг бүгдээр авч үзье л да. Нэг тэр бумаараа тэмцэх хөдөлгөөн гендер суурилсан хүчирхийллийн эсрэг олон нийтийг урайлан дуудах те бодлого төвшин үйлчилгээгээ сайжруулах, даван туулагчтай хэрхэн гендрийн мэдрэмжтэй үйлчилгээ үзүүлэх үү гэдэг дээр бид нар маш их олон жил үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо бүгдээрээ жишээн дээр авахад гэр бүлийн хүчирхийллийн хохирогч хэн байна? За хотод байна уу, хөдөө байна уу? Тэгэхээр миний өөрийн харсан intersectionalыг Монголда буулгая гэх юм бол хот хөдөөгийн ялгаа асар их байгаа. Хотод бол ихэнх үйлчилгээний төвлөрөөд хөдөө бол багассан. За тэгээ хөдөөхээр яг мал дээр байгаа эмэгтэйчүүдийн даван туулж байгаа туршлага хотыгоос өөр байна. Тэнд чинь нөгөө нэг ах トゥ хамаатан садан гээд одоо нүүдлийн соёл заншил маш их байгаа. Энийг шууд одоо нөгөө нэг хотод байгаа үйлчилгээдээ бид нь шууд бас тулгаж бас болохгүй маа. Энд бол соёлын өнцгөр харах нь маш чухал юм аа. За үүнийг Kimberly Crenshaw бусад судлаач нар ч гэсэн хэлсэн байгаа. Одоо соёлын өнцгийг, соёлын ялгааг олж хараач. Нүүдлийн соёл заншил яах вэ гэхлээр нөгөө эрэгтэйчүүд болохоор хөдөө орон нутагт те гадаа гарч ажил хөдөлмөр хийдэг те биологийн хүч эмэгтэйчүүд нь дотор ааруул юугаа хийгээл гэр хүүхдүүдэд хардаг. Гинт энэ дээр одоо эмэгтэйчүүд хүчирхийлэл өртлөө гэхлээр бид нар шууд одоо саал байр гэж те
шууд утгаар хэрэгжилж болохгүй. Яг хоо Америк ч юм уу Европт болохоор эмэгтэйчүүд гэр бүлийн хүчирхийлэлд хохирсон бол шууд сал гэдэг зөвлөгөө өгдөг мэрэгчлэнүүд нь. Яагаад тэгэхээр тэдний соёл тийм байна. Гэвч манай Монголын соёл, нүүдлийн ахуй соёл шууд сал гэдэг зөвлөгөө өгөх бас хэцүү. Тэгэхээр үүнийг маш нарийн мэдрэмжтэйгээр нүүдлийн соёл нь яг ямар юм. Жишээлбэл үйлчилгээ хөдөө орон нутагт гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүд үйлчилгээ авах гэж сум дээр очиад цагтаа дуутахад нөгөө нэг нөхрийнх нь хамаатан садан ч юм уу те эсвэл одоо хамаатан таньдаг те их жижигхэн хүн амтай улс байж та орон нутаг. Тэгэхээр нөгөө бүх хүмүүс мэддэх аюултай гэх мэтчлэн маш олон нарийн нюанс шаарддаг л да энд. Бас тэгээд за бүр аюул тулгарлаа гэхэд хот руу дөрвж очих хэцүү. Тэгээ эн чинь бүх юм нь өөрчлөгдөх шаардлага гардаг. Энэ нөхцөл байдалд бид нар яаж үйлчилгээгээ сайжруулах юм бэ? Яаж тэдний төлөө дуурах юм бэ? Гэдэг яг энэ интерсекшнл зайлшгүй хэрэг болчихж байгаа. За жишээлх юм бол өндөр настай хүмүүс байна те. Өндөр настай хүмүүсийн хүчирхийлэл гэр бүлийн хүчирхийлэл өндөр настай хүмүүс яагаад тэгэхээр ахмадад үйлчлүүлэх төрийн үйлчилгээ одоо хомс байна. Тэ эднэр болохоор хүүхдээ хараад гэртээ ач зээнээрээ хардаг. За тэтгэврийнхаа мөнгөө аваад өөртөндөө хэрэглэж чадахгүй байдаг. Хүүхдүүд нь зээл аваад яач тэгээд өндөр настай хүн чинь болохоор яах вэ? Ажилгүй байна, гэртээ сууж ийн. Дээрээс нь эдийн засгийн хүчирхийлэлд хүүхдүүдтэй өртөж ийн гэх мэтчлэн маш их олон асуудлууд ард нь байгаа. Гэвч нэг юм соёлын ялгааг Кимберли Кронши маш нарийн дурдсан байдаг. Яагаад гэхээр Монголд хизээж үр хүүхдээ цагтаад дуудахгүй. Энэ миний хувь тавилан. Би одоо өөрийнхөө нөхрөө 30-40 жил ханилсан эр нөхрөө эсвэл 30-40 жил хүүхдээ өсгсөн хүүхдүүдээ ч юм уу те цагтаа дуудана гэдэг бол миний хувьд нүгэл гэдэг маш их соёлын ийм нарийн нюанс явагдаж байгаа. Үүнийг бид нар харж үзэх хэрэгтэй юм аа. Тэгээ энэ дээр үйлчилгээ нь маш мэдрэмжтэй хандах хэрэгтэй. Өндөр настай настан тохиолон. За хаана амьдарч ийн? Газар нутагт нь. За тэнд нь ямар илүү одоо гендрийн хэвшмэл тогтсон ойлголт байна. Тэрэнд нь яг уу гал хасаачихгүйгээр бас тэр хүний амь насыг бас хөнөөчихгүйгээр эрсдэлд учруулахгүйгээр үйлчилгээ үзүүлэх нь айгүй чухал. Энэ үүнийг л intersectional approach-ээр харах гэж байгаа. Яагаад үүнийг Кимберли Кронши их гоёор хэлсэн байдаг? Аз эмэгтэйчүүд Америкт хизээч яг уу дуудлага өгөхгүй байсан гэж байгаа. Гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн хүмүүсүүд. Яагаад гэхээр гэр бүлийн хүчирхийлэлд дуудлага өртгөхлөөр өөрөө нөгөө нэг хар бусаар тэнд ажиллаж идэг. Тэгэхээр яалтчгүй хүчирхийлэлтэй харьцаандаа үлдэхээс өөр аргагүй болж байгаа. Хараар ажил. Хүчирхийлэл тийм. Тэгэхээр эн чинь яг огтлцож байгаа байхгүй тий. Яг нөгөө нэг хар бусаар тэнд нөгөө нэг тий цагаачилж хууль бусаар цагаачилж оршин тогтнож байгаа гэдэг нь тэр хүнийг улам эмзэг байдалд оруулж байна. Тэгээд яг уу эмэгтэй хүн гэдгээрээ гэртээ хүчирхийлэлд өртөөд байдаг. Тэгээд цагтаа дуудыг гэхлээр яг уу цагтаа өглөөр өөрийг нь хамгаалаад тэр хүчирхийлэлтэй харьцаанаас нь салгачж байгаа ч гэсэн хууль бус оршин тогтнож ингээд нутаг руу буцаачих واخгүй. Оршин сууд юм. Тэгэхээр ингэж эмзэг. Тэнгүүд яг нөгөө гэр бүлийн хүчирхийллээс сэргийлэх тийм хууль журам нь улам шинжлэгдэж гарсан байлээ л дээ Америк. Тэгтээ бүр цагаач иргэдэд заавалчгүй туслан үзүүлнэ гэдэг. Гэвч тэр хууль журам нь нөгөө нэг immigrant office буюу нөгөө албатайгаа ингэж харилцан холбогдож уйлдаагүйгээсээ болоод одоо нийгмийн эмзэг хүмүүс хизээч тэр үйлчилгээнд хурж очтгүй гэсэн үг. Тэрэн шиг Монгол одоо жишээлх юм бол хөдөө орон нутагт байгаа яг үйлчилгээ нь хол байгаа. Дээрээс нь энэ соёл ёс заншлыг үйлчилгээний хүмүүс хүрэж байгаа хүмүүсүүд нь мэдрэмжгүй хандах юм бол хизээж очихгүй гэсэн. Тэгэхээр яагаад нөгөө нэг даван туулагч нар чимээгүй байгаад байдгийн учир нь энэ intersectional approach-аар харж иж биднэрт бол маш том нүдийг нээх боломж олгож байна гэсэн. Одоо жишээлхэд нэг ийм тохиолдол гардаг шүү дээ. Монголд ингээл төрөл бүрийн гэр бүлийн хүчирхийллийн тохиолдлууд гарахад эмэгтэйчүүдийг нь буруутгаад байдаг тий. Одоо жишээлхэд хүүхдийн бэлгийн хүчирхийллийн
хөлл гарлаа гэж бодоход ээж нь буруутгаад байдаг. Хүүхдээ харж яахгүй яасыг. Тэхэн яасан эднэр гэдэг. Гэтэл яг сая хүн нөгөө хүүхдийнхаа эцгийг ч юм уу те цагдаад өгч болдгоо магадгүй тэр нөгөө амьдралын орлогын олдыг их үүсэр байдаг. Тэр хүн байхгүй болчихвол амьдрал нөхцөлгүй болчдөг ч юм уу. Тэгэхээр энэ чинь нөгөө хүний амьдралын туршлага гэдэг чинь ийм олон даваанууд байдаг, олон давхраанууд байдаг. Тэр давхраа хүнээс нь дунд л одоо гол төлхөрүүд нь байждаг учраас нэг юм арга замаар бүх асуудал хандаж болохгүй л гэдгийг хэлээд байгаа юм шиг байна тийм үү? Яг тийм. Яагаад нөгөө хүүхэд өөрөө үүнийгээ хэлээгүй вэ? Тэгэхээр те хүүхэд өөрөө тэрийг айдаг те магадгүй аав ээжийнхээ харьцааг харсан байж болно. Нөгөөтэйгөр болохоор эмэгтэйчүүдийг бас буруутгаад байдаг нэг шалтгаан нь бид нар тэр хүн эдийн засгийн маш их эмзэг байдалд байдаг. Хэрвээ ингээд үүнийг цагдаад ингээд бүртгээд явах юм бол намайг нийгэм буруу шаана. Өөрөө дотор хангалттай өөрийгөө буруутгаад яваад байдгийг бид нар мэдэхгүй. Магадгүй мэдэхгүй байж болно. Дээрэс нь тэр хүчирхийлэгч хүн эдийн засгийн хувьд маш хүчтэй байна. Тэ? Эдийн засгаар хангаж юм. Тэгэхээр тэр хүн эдийн засгийнхаа хувьд салаад явах чадваргүй байна гэдэг чинь огтлцож байна. Энэ дээр гэх мэтчлэн олон талаас нь бид нар харж үзэх хэрэгтэй. Тэгээд хохирогчийг буруутгах хандлага маань цаадах нарийн хаалтаа хаалганы цаана юу болж байгаа, юу өрнөж байгааг бид нэр сайн мэдэхгүй. Магадгүй нэг үг хэлсэн байж шүү дээ маш олон судалгаанууд дээр хохирогч өөрөө цагдаад ганцхан уцтна тий одоо төрийн бус байгууллага тусалсан авах гэж нэг удаа залхна гэдэг бол асар их зориг. Тэрний ард 10, 30, 40 удаагийн оролдлого хийж байж энэ үйлдэлийг хийсэн байдаг. Яг энэ дуудлага дээр нь үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс айгүй шуурхай ажиллах хэрэгтэй. Тэр бол айгүй чухал гэдэг юм бил. юм байна. Тэгэхээр нэг түрүүн сая ярианаас жоохон эргэж буцаад тэр анх энэ intersectionality гэдэг энэ ойлголтыг үүсэж явах үеийн тэр шүүмж байж штэ. Дандаа дундаж давхаргын цагаарс эмэгтэйчүүдийн асуудлыг яриад байна. Тийм учраас өнгөт арьс, хар арьс эмэгтэйчүүдийн асуудал орхитой байна гэж үзнэ. Тэгвэл яг энэтэй дүүцүүлээд асуухад Монголд өнөөдөр одоо гендер эрх тэгш байдал, гэр бүлийн хүчирхийлэл, за феминизм гэдэг юмыг нийгмийн нэг дундаж боловсралтай цөөхөн хүмүүс яриад тэгээд амьдралын боломж тааруу хөдөө орон нутгийн эсвэл боловсралгүй ийм хүмүүсийн байр суурь энэ тусгахдахгүй байгаа юм биш үү? Тийм зүйл ажигладаг сарна. Наачистай чухал асуулт байна. Би өөрөө ч гэсэн энийг бодож үзчих. Одоо судалгаан дээр хэрэгжилжүүлж байгаа. За тэгэхээр яг миний яг таны асуусан асуултан дээр хариулахад энэ бол яг үнэн. Одоо маш их хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар хүмүүс одоо сүүлийн үе захин орчмоор маш их дуурж байгаа сүүлийн 2-3 жилдээ. Тэгээ үүнийг хэн дуурайд байна? Ингэж дуурах нь хэн ашигтай вэ гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Бид нар бас шүүлтүүртэй хандах хэрэгтэй. Ялангуяа сонгуулийн үеэр за эсвэл сонгуулийн өмнөх үеэр ч юм уу те гинт тийм дуурах хандлага надад сүүлийн үед их ажиглагддаг. Эмэгтэйчүүдийн эрхийг дэмжиж тэ гендер эрх тэгш байдлыг хангая. Хүүхдийн хүчирхийллийн халыг гэдгийг иргэний нийгмийн байгууллагууд 1990-ад оноос хойш дуурч байгаа. Үүн дээр их нэгдэж байгаа, шуурхай хариу үйлчилгээ явуулж байгаа, сүдрийн тайлан бичиж байгаа нэгдсэн үндэсний байгууллага руу те нэгдэж орсон конвенцийг хянаж байгаа. Гэвч тэднүүсийг харж үзэхгүйгээр гинт олон нийтийг төрхирах, тэгж төрхирч одоо цахим орчимд гарах нь хэнд ашигтай вэ? Яагаад эднэр гинт дуурах болов? Яагаад өмнө дуурдаггүй байснаа гинт одоо дуурж байгаа гэдэг асуулт гарч ирж байгаа. Яг энэгээр бүгдээрээ яг энэ intersectional төлсийг ашиглавал биднэрт их өгөөж өгнө. Ер нь тэгвэл энэ хүүхдийн эрхийн чиглэлээр ажиллаж байгаа төрийн бус байгууллагууд энэ олон жил юу хийгээд байсан юм? Тэдний ажлыг та хэд ухаж үзсэн үү? Тэдний одоо цахим орчин дахь вебсайт пэйж хуудас руу зочилж үзсэн үү? Юу хийгээд байдیں? Олон нийтэд зориулсан ямар үйл ажиллагаа явуулаад байдیں? Тэгэж та хэд очиж орж үзэх хэрэгтэй. Хин хиний төлөөллийг тэд нар дуугарч ийн гэдгийг харж үзэх хэрэгтэй.
Тэгэхээр аль байгууллага ямар бүлэг хүмүүс одоо яг төмөрийн гал голомтод одоо тухайн асуудлын төмөрийн гол ажилтнанд болж ажиллаж гин гэдгийг олон нийт бас харах хэрэгтэй. Тэгэхээр нийгмийн асуудлыг гал төмөртэй зүүрлэх юм бол тэрийг унтраахаар ажиллаж байгаа тэр гал унтраагч нар нь энэ хүний эрхийн төлөө олон жил ажиллаж байгаа төрийн бас байгууллагууд болж байх нь шүү дээ. Түүнээс гівгэнт өөрөө төмөр хасаацсангуудаа энийг унтраая гэж орилж байгаа тэр сонгуульд өгсөн орилоод байгаа хүмүүс хэлж болохгүй маа л гэсэн санаа хэлээд байх шиг байна да Сара. Тий, яг үн. Тэгэхээр яг гинт хүмүүс дуу хоолойгоо өргөж болно. Гэтэ таны дуу хоолой хизээ хаана өргөж байна? Тэр нь хинд ашигтай вэ гэдгийг бодох хэрэгтэй. Яагаад тэгэхээр тодорхой хэмжээгээр хүмүүс тэгж дуурснараа өөртөө ашиг авдаг гэсэн үг. Үүнийг болохоор нөгөө талаас неолиберал феминизм одоо popular feminism гэж бас урсгал гараад байгаа. Тэгэхээр үүнийг бол өөр нарийн мэрэгчлийн мундаг хүмүүс ярих байх. Тэгээ Сара одоо тэгвэл нэг ийм зүйлсийг илүү тодруулж хэлээж энэ intersectional гэдэг энэ нүдний шилээр харж агаад юуг Монголд хийж байсан бэ? Тийм жишээ байна уу? Intersectionality гэдэг энэ онлын үзэл баримтлалыг Монголд ямар нэгэн бодит ажил дээр хэргийг гаргасан өөрийнхөө туршлага байвал хуваалцаач. За миний туршлага бол би хоёр туршлага хэлье. За нэгдүгээр хөөрхөн зүрхт ажиллаж байхдаа хийсэн break the chain боёо гинжиг тасал гэд гэр бүлийн хүчирхийллийн хуулийн сурталчлах ажил хийжсэн. Хоёулаа хамт анхны подкаст хөтлөжсэн шүү дээ. Хөөрхөн зүрхийг төлөөлж. Тэрэн дээр болохоор гэр бүлийн хүчирхийллийн яг даван туулагч гэдэг маань маш олон төрлийн даван туулагч байгаа. Үүнийг intersectional өнцгөр бол бид нар харсан. Жишээлх юм бол гэр бүлийн хүчирхийллийн даван туулагч өндөр настанд хэрхэн нөлөөлөх вэ? Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд нөлөөлөх үү? LGBTQ-д хэрхэн нөлөөлөх үү? Хүүхдэд хэрхэн нөлөөлөх үү гэдэг их олон төрлөөр за орон нутгийн эмэгтэйчүүд гэж бүр тусдаа орсон үнд хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн ариун тариа гэж хүртэл орсон байгаа. Та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр залуучууд маань үүнийг ахиж сонсоорой. Хөөрхөн зүрхний гинжиг тасал подкаст дээр бас яг intersectional үнцгийг харсан байгаа. Тэгэхээр ингэж харж байгаа нь биднэрт яг хөгжлийн чиглэлээр ажиллаж байгаа ажилтан дээрэс нь хүний эрхийн эдийн хөтнүүд нөгөө талаас үйлчилгээ үзүүлж байгаа үйлчилгээний ажилтнуудыг хэрхэн үр дүнтэй, гендрийн мэдрэмжтэй, хурдан шуурхай арга хэмжээ авч үйлчилгээ үзүүлэх вэ гэдгийг биднэрт маш том тус дэм дөхөн болно гэсэн. За хоёр дахь миний ажил маань болохоор Азийн санд ажиллаж исэн цар тахлын үеэр гэр бүлийн хүчирхийллийн даван туулагч нарт шуурхай хариу арга хэмжээ авах. За бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд тусалцаа үзүүлэх богинохон хэмжээний төсөлөөсөн. Яагаад тэгэхээр одоо цар тахлыг чинь хямралын үе гэж авч байгаа. Хямралын үеэр хөгжлийн чиглэлээр ажиллаж байгаа байгууллагууд ажилтнуудыг юу шаардж байна гэхлээр маш хурдан шуурхай бид нар хөөрхөн зүрхтэй хамтраад гэр бүлийн хүчирхийллийн даван туулагчдад зориулсан гарын авлага гаргасан байгаа. Энэ гарын авлага маань болохоор яг л intersectional approach-ыг хандсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж яах вэ? Бид нар нөгөө бриал хэвлэл бий болгосон. За подкаст байна тий. Энэ гарын авлага нь маш олон янзын хэлбэрээр гарсан гэсэн. Энэ нь л intersectional нүдний шилээр харж олон төрөл байдлыг одоо харгалзан үзэж ямар нэгэн нийгмийн эмзэг бүлэг хүмүүсийг орхигдуулахгүй мэдээлэл тэгш хүртээмжтэй тараахыг л хэлээд байгаа. Тэгэхээр ерөөсөө Сарангийн ярианаас над ингэж ойлгогдлоо. Ерөөсөө альва энэ хөгжлийн бодлого, альва улсын энэ төрлийн бодлого шийдвэрүүд, за олон улсын болон орон нутгийн улсын төрийн бас байгууллагуудын энэ үйл ажиллагаа хэрвээ intersectional бай гэж үзэх юм бол ерөөсөө юмыг нэг юм жимээр харахгүй те маш олон хүчин зүйлсийг тэнд нь харгалзах ёстой. Одоо жишээлбэл төрийн бодлого гэхэд зөвхөн хотын төвийн эмэгтэйчүүд зориулах биш те. Хотын төвийн, хотын захын, хөдөөгийн эмэгтэйчүүдийн асуудал зөвхөн эмэгтэй хүн гэдгээр бүх асуудал нь ижил биш. Хаана байдаг, нийгмийн ямар гарал өгшөлтэй, ямар боловсролтой, ямар гэр бүлийн орчинд байгаа, ямар соёлт гэр бүл, ямар угсаатан гэдгээс хамаарат асуудлууд нь өөр өөр байгаа учраас улсын бодлого юм солонгорсон олон
талыг харгалзсан бодлогод байх хэрэгтэй байна л гэж ингэж ойлгогдож байна. Яг тийм. Үүн дээр нэмээд хэлэхэд феминист судлаачдын гаргаж авсан юм бол өнгөрсөн туршлага, өнгөрсөн түүх маш чухал. Үүнийг хизээч мартаж болохгүй. Ихэнх яг төрийн бодлого, олон улсын хөгжлийн бодлогууд болохоор яг одоогийн төвшөнд өмнөх өнгөрсөн түүхийг харгалзаж үзээгүй гэдэг шүүмжлэл байдаг. Тэгэхээр өмнөх туршлага, өнгөрсөн түүх нь угаасаа гендрийн нэг шудрах бус байдал дээр бий болсон учраас энэ шудрах бус байдал нь ингэж бэхжиж явсан учраас өмнөх түүхээ харж бас судлах нь чухал гэдгийг маш их харуулсан гэсэн үг. Одоо энэ black feminism, энэ intersectional feminism бол маш их хүчтэй гаргаж ирсэн гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн асуудал гэдэг бол өчигдрөөс үүссэн юм аа. Тэгэхээр энэ гендрийн тэгш ус байдал гэдэг чинь өнөөдөр гигүнт ингээд дэлбэрээгүй маа тий гараад ирээгүй маа. Тэгэхээр энэ бол ингээд явсаар хагаад олон зуун жил явсаар хагаад өнөөдрийн асуудал үүсэж байгаа учраас өнөөдрийн асуудлыг шийдэхдээ өчигдрийн асуудлыг нь харгалзаж шийдээ гэсэн үг юм байна тийм үү? Яг тийм. Яагаад гэвэл зарим бүлэг хүмүүс өчигдрийн асуудал орхигдсон байж байгаа. Яг одоогийн төвшөнд гараанаасаа бүгдээрээ тэгш хөдлөх боломжгүй л гэсэн үгийг гаргаж ирсэн гэсэн үг. Тэгвэл одоо энэ intersectionality гэдгийг илүү дэлгэрүүл судлаа, уншия гэж байгаа хүмүүс байх юм бол саран бид нарт их сурвалжуудыг хэлж өгөөч. За та бүхэн нөгөө Google Scholar-аас хэрвээ хайх юм бол Google Scholar-аар хайх юм бол Kimberly Crenshaw-гийн бас 91 оны нийтлэл байгаа. Үүнийг бас та хэд уншаарай. За тэгээд энэ Patricia Hill Collins болон Sirma Belch гэдэг хоёр хүний гаргасан яг intersectionality гэдэг бүр ном байгаа. Тэгээд үүнийг бас та хэд хэрвээ олж авч уншвал гэтээ бүгдээрээ англи хэлээр байгаа. Гэтээ бас давхар англи хэл сурангаа феминизм, intersectional гэж юу юм бэ гэдгийг олон талаас нь бас харж үзсэн энэ одоо чухал бүтээлийг та бүхэн уншаарай гэж би хүсэж байна. Дээрэс нь зөвхөн intersectionality-г сүүлийн үед яриад байгаа хүмүүс болохоор ингэж ярьж байгаа. Энэ бол одоо дэлхийд даяар их тренд болж байгаа онол, тренд болж байгаа багж хэрэгсэл, тренд болж байгаа арга барил юм аа. Хитрхи их тренд болоод байна гэж бас хүмүүс их шүүмжилт юм байлээ. Гэхдээ миний хувьд болохоор тренд болж байгаа ч гэсэн бидний харах өнцгийг нээж харах нь чухал шүү дээ. Үүнийгээ бид нар одоо орон нутгийнхаа төвшөнд өөрсдийнхөө соёл ахуйдаа хэрхэн нутагшуулж хэрэгжилж байна гэдэг чинь чухал. Тэгээд энэ нь бусад хүмүүсийн бидний нүдийг нээж бидний ажилд их чухал дөхөн үзүүлчлээвэл энэ бол маш хэрэгцээтэй. Тренд байсан ч хамаагүй, тренд байхгүй байсан ч хамаагүй. Бас нэг нарийн шүүмжлэл нь intersectionality гэдгийг хэд их нөгөө нэг хэрэглэх гээд давхар ялгарлан гадуурхалыг бий болгож ийн гэдэг шүүмжлэл бас байд юм байлээ. Одоо жишээлх юм бол яг давхар ялгарлан гадуурхал гэхлээр нөгөө зарим байгууллага тий одоо яг intersectional буюу энэ approach-ийг ашиглахын тулд маш их форум бүтлүүлдэг. Энэ форумд нь болохоор олон янзын асуулт асуудаг тий та ямар гендертэй вэ? Таны хүс чинь юу вэ? За айл угсаа гаралтай вэ гэх мэтчлэн олон асуулт асуугаад энэ нь яг үр дүнд хүрч ийн үү хүрэхгүй байх уу гэх мэтчлэн хүртэл бүр нарийн шүүмж хүртэл явж байгаа юм байлээ. За тэгээд intersectional буюу diversity гэж ярьж байгаа тий олон талт байдлыг хүртээмжтэй болгох асуудал дээр зөвхөн тэдний гаднах өнцгийг нь л ашиглаж байна. Яг цаагаараа ард талдаа шийдвэр гаргах төвшөнд ашиглахгүй байна. Тэгэхээр ингэж үр дүнтэй энэ арга барилыг ашиглаж чадахгүй байна л гэдэг дээр бас шүүмжил байгаад байт юм байлээ. Жишээлх юм бол нэг төсөл дээр тий бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг дэмждэг, бид нар одоо олон нийт олон тал байдлыг дэмждэг гэд одоо хар ярьс эмэгтэйчүүд, нийгмийн эмзэг бүлэг хүмүүсийн зураг, хөрс, дүрсийг ашиглаж зөвшөөрлгүйгээр тавьж промот хийж орлого олцоод тэгээд яг өөрсдийнхээ цаадах одоо үр дүнд тэдний дуу хоолойг сонсдоггүй зөвхөн имижийг ашигладаг ч гэсэн тийм хөшүүмжлэлүүд байгаа нэлээ бас. Тэгэхээр гэх мэтчлэн унших тусам маш их зүйл сурна бас
нөгөө талаар бас үүнд бас ямар шүүмжлэлтэй хүмүүс хандсан байна гэх мэтчлэн олон талаар бас уншиж ойлгохыг бас залуучуудаа хэрвээ энэ чиглэлээр сонирхож байвал бас уншаарай гэж бас зөвлөгөөр юм бас. За баярлалаа. Тэгэхээр хоёулаа өнөөдрийнхээ ярилцлагаар intersectionality гэж яг юу юм бэ? Тэр нь яаж үүссэн? Тэрний одоо бодит амьдрал дээр хэрэглээ юу байдیں? Тэрийг ашигласны ач холбогдол юу байдیں? Ингээд их сайхан өргөн хүрээнд ярилцлаа. Тэгээд цаг зав гаргаад бид нарт мэдээллийг өгсөнд их баярлалаа. Саран зайдаа. Тэгээд судалгааныхын ажилд амжилт хүсье. Тэгээд судалгааныхаа ажлыг амжилттай хамгаалаад Монголдо илүү их хийж бүтээгээрэй гэж хүсье. За намайг энэхүү феминизм ярианд орж орсон маш их баярлалаа. За баяртай Сара.